15 хоног хугацаанд. Замтай яриа юм. 15 хоног хугацаанд. Аль алинтаас нь хариулсан тооцоо байна шээ. Энэ их сони юм яриад байна. Юу? Энэ хоёр замыг хоёулаар нь явуулна гэж юу юм? Тийм ямар их эрдүүтэ гарсан мөнгө вэ? Нэг нь болооч юм. Нэг сумын хоёр татар нь зам гаргаж холбоно гэж юу яриад байгаа? Энэ үстэй юм аа. Одоо бол шам бол энэ замаар явж байгаа. Тэнкрээр нь. Тэнкрээр явж байгаа. Тэнкрээр явсаар бол дархан руу явж байгаа том тээврийн хөдөлгөөн байнгын адагт 12 км таарч байгаа. Аа тэгээд шам сумын яг дундуур иргэдэх одоо айлын гарын өдөр явж байгаа. Тэгэхээр энийг ингэж холбоод энд хоёр төсний төмөр зам уулуур болсноороо хот хоорондын тээвэр, улсын хямдтай тээвэр бол явах нөхцөл сайжирч байна. А энэ нь болохоор аль хэдийн ард иргэд бий болчихсон, амьдрал бий болчихсон учраас энэ зам бол юун дээр энэ шамар сумынхаа өөрийг нь хэрэгсэн төлөв. Энд дээр шамар сумынд одоогоор бол 5 км 4 км 18 бол хайрган зам байгаа. Тэр нь асфальт болгоод энэ шамар сумын дотоодын хэрэгцээнд энийг хоёр өөр ангилал угаасаа анхнаасаа надагш ингэж байсан байхгүй юу? Тэгэхээр хоёр өөр ангилал байна. Энэ бол хэдэн километр өртгөн хэдий? Энэ одоо юу вэ? 6 км ба шүү. Төсөвт өөрчлөлт орох уу? Төсөвт өөрчлөлт орох бол төсөвтэй багц. Төсөв гэдэг ойлголт биш ээ. Наач концепт гэдэг чинь өөрөө та нарын өөрсдийн чинь байгуулсан гэрээнийхээ хүрээнд энэ яаж явах уу гэдэг дээр та нар нэмэлтээр энэ зургийг хийчихэд байна шүү. Тэгэхээр энэ зурга гэрээний үндэ багтааж байна юм. Багтаагаад 6 км 6 км мөнгө юм та ер нь бол энэ өөрөө тэртээ дэргүй энэ замаар чинь өөрийн чинь яриад байгаа тэр том тээвэр чинь том тээвэр хэрэгж явах гэж дүүр дараад явж байгаа. Тэр түшгэсээ эксүүлээ цагаанур зүүн бүрэнгээ дүүр өөрөөр тамаагүй л дээ. Гэтэл энэ шамрын энэ тараас би яриад байгаа. Шамрын энэ хэсгийг хэсгээр улсын чанартай тээвэр явуулахгүй гэж ийшээ 6 км татчих байгаа бол надад жоохон ойлгомжгүй л. Яг үнэ л. Тэртээ дэргүй бусад бүх сумынхаа төвөр энэ замчид аваад улсын чанартай тээвч явж байгаа байхгүй юу? Тэгтэл улсын чанартай тээврийг шамрын төвөр явуулахгүй гэдгээр 6 км дахиад илүү нөгөө замаасаа гаргаад яг адилхан замын тараас дээр явчих болно гэж байна. Тэгээ энэ хийсэн юм маань нөгөө бүх төвшин дээр зөвшөөрөл авсан. Хоёрдугаар сая энд нэг яриадсан хүүхэн ганцаараа шийдчихсэн. Тэр 17 онд 29 шийдвэр гарсан гэж тэр шийдвэр авид. Түр цогсоосон шийдвэр байгаа. Тийм байгаа. Хаан хаан тийм шийдвэр. Аа, таны үеийн засгийн газрын шийдвэр байна. Хин гаргасан шийдвэр. 17 дугаар манай тэр байгаа. Өөрчлөлт тийм. Одоо л надад байхгүй. Наач ерөөсөө төр зогсоосон шийдвэр огт гараагүй. Бүх концессуудын гэрээнүүдээс ганцхан үлдсэн концесс нь болохоор энэ төшиг чиглэлийн замын концесс байхгүй. Одоо сая ерөнхий сайд хэлсэн шүү дээ. Тухайн үед ерөнхий сайд бас хэрэглэхийн даргаар томилогдоод хэвлэлд ярилцлага өгтөө. Энэ засгийн газрын үед одоо олон концесс туслагдсан байна. Гэхдээ нэг л концесс үлдсэн байна. Тэр нь энэ одоо зэлтэр цагаануул чиглэлийн одоо сэлэнгийн юм зам байна гэх мэт хэлсэн байхгүй. Тэр үлдсэн. Тэрэн дээр төр зогсоосон мөхсөөс ойлголт бол ерөөсөө байна. Гамбат сайдын ажлын хэсэг ахалсан. Тэгээд тэндээс олоо ач холбогдлынхын үүднээс төр хойшлуулах тухай гэсэн юу байгаа бичигээр юм. Концессик тэгэл аа тэгээ төр хойшлуулах гээд гараад тэр үед манай хоёр гэрээтэй байсан тосон цэнгэл сонгоно гээд тосон цэнгэлэн тэгэхэд тосон цэнгэлийн дөрвөн замын улс руу явуулсан. Хийж чадаагүй энэ ажлыг эхлүүлж чадаагүй хийж чадаагүй гол шалтгаан чинь Монгол өчнөө одоо тендер концесс авсан. Тэрэндээ орж ирсэн техник ажиллагчийн хүн хүчин бүрцэхгүй байсан учраас энэ замыг та нар хийж чадаагүй байхгүй юу? Үгүй ээ, манай тус тийм байгаагүй шүү. Ер нь бол чиний сая хэлсэн тэр замхны хоёр зам чинь танах тэн дээр ажилласан техникээ тэр нөгөө нэг нааша татаж авчих боломжгүй учраас хийж чадахгүй байсан байхгүй юу? Бид нар завхан дээр чинь өмнө нь гой хотоос ховд чиглэлийн бүхэл бүтэн 265 км замыг хэрэгжүүлсэн. Бид нар 15 онд зариад 16 онд дуусгаж хүлээлттэй үлчгөө тэнд бүхэл бүтэн том байгаад 16 онд та нар энэ гэрээг байгуулчаад 16 онд наашаа гэрээг татаж авчир чадаагүй тий. 16 оноос 19 он хүртэл энд ирэх техник байн бүгд дарив суман дээр бүтэн 2 жил үндсэн баг. Өөр чинь хэдэн ирээ ирээгүй тий. Яагаад тэгэхээр энэ төслийг эхлүүлэхгүйсэн болохоор. Одоо тийм зам төлөвлөгөөний дагуу яг хизээ дуусах вэ? Төлөвлөгөөний дагуу бол ерөнхийдөө 21 оны 10 сарын 30-наас өмнө гэж концессийн гэрээн дээр байгаа. Тэрийг бол бид нар 22 оны 10 сарын 30-наас өмнө ашиглалтанд оруулах гэсэн саналаа өгсөн. 10 сарын 30-наас өмнө. За ямар ч байсан 14 хоногийн хугацаатай өргөдлөө. Энэ хугацаанд тэгээд эхлүүлчихдэггүй бол засгийн газар дараагийнхаа чаддаг арга хэмжээг ахуйсаар гаргахгүй шүүгээр. Одоо битгий гомдорой. Бас өндөө боломж олголоо. Концессийн гэрээнүүд ер нь одоо барих шилжүүлэх бол
ер нь цаашаа явхад амаргүй гэдэг байдлаар засгийн газар шийдвэр гаргацсан байгаа шүү дээ. Энэ бол өөрөө одоо стратегийн бас чухал ач холбогдолтой зам, сэлэнгчүүдийн бас хувьд чухал ач холбогдолтой. Нөгөө талаараа дахан сэлэнгийн энэ бүс нутаг бас одоо хүнс хөдөө аж ахуй газар тариалангийн бүс нутаг гэдэг агуулгаараа их ач холбогдолтой учраас ганцхан үлдсэн концесс юм аа. Одоо барих шийдвэрлэхээр тийм ээ. Тэгэхээр энэ боломжнөр бол өөр компаниуд ч гэсэн одоо орох ийм бүрэн боломжтой зам гэсэн үг. Барих ашиглах шилжүүлэх бол бас энэ нь яг хуу тодорхой хэмжээний хугацаа орж байгаа. Тэгвэл ийм боломж нээлттэй байхад энэ боломжийг ашиглаж чадахгүй л одоо яг хуу тэгээд өөр компанид өгөөл явна гэсэн үг. Тэгэхээр 14 хоногийн хугацаанд энэ ямар нэгэн зүйл гараагүй одоо бүтээн байгуулалт хийдэг бол аймаг цаг дараа их хурлын гүшүүд надад хэлээр шууд туслаад дараагийн компани руу. За тохирлоо. За. Таны аав нэр хэмээн билээ? Аав нэр чинь юу вэ? Стоп. Ямар компани вэ? Монгол Элзэ замгүй. Элзэ.